Юуг нь авчихсан. Энийг авчихсан. Шарсан бааш. Френчкисэн холбогдох. За энэ микрофон байна. За ингээд ийм урт 2 метрийн урттай гэсэн. За би ерөөсөө энэ орон дээр микрофоны юм шиг камера энд тавиад энэ суух ашиглая. Одоо өөр би бас юу захиалсан гэдгийг харуулъя. Гоё мавсан. Wait. Би зүгээр гэртээ өмсөх тавчиг хайгаадсэн. Тэгээд манай найз залуу энийг цэнхрийг авсандаа сүлд би болохоор арай өөр Crocs авсан. Энэ айгуу гоё эвтэйхэн байна гэдгсэн болохоор би өөртөө цагааныг нь захиалсан. Шинэ Crocs-ийн badge юу гэдэг вэ нэг одоо харагдаж байна уу? Миний Homesтэй зогтчихин. Хөрхөн баяд. Oh so cute. Би одоо энэ дээрээ өөр ямарыг амар байгаа вэ гэхэд тэгэхээр юу амар байгаа байхгүй авокадо амар байгаа, iced latte амар байгаа, эсвэл iced matcha амар байгаа. Тэгэд би өөр юм дуртай. Дандаа хоолоод байдаг. Super comfy. Өнөөдөр бургер хийж идэн. Тэгээ бургерийн мах бишээ. Бургерний талх. Тэгээд cheddar cheese and тэгээд энэ бургерт хийх юмнууд. Тэгээд салат хийж идэн. Салаадны ашгүй микс авсан. Тэгээ baby spinach chicken tortilla ийм юмнууд авсан байна. Энэ болохоор olive sourdough. Яг хийчихвээ.
Дөрвөн цагаас 5 хүртэлтэй болсон. Тэгээд тэрнээс өмнө яасан тэгээд одоо рүүсүүдэд орж ирсэн. Энэс дахиад авч явах болов уу? Фрайс даа. Нэмэр гоё юм шиг болохоор нэрийг гэж хаалж авч байгаа. Найзлаа. Дөрвөн цаг арай болоогүй. Тэгээд би dessert идэх Limburg waffle гэдэгтэй газар Twin Tower-ын нэг давхарт идэг. Тэнд орж ирээд Nutella cheesecake гинэ. Солирч нэг бутан cheesecake зэрэг Nutella waffle гэсэн. За би одоо 4-өөс хүнтэй уулзах газар ирсэн байна. Тэгээд одоо 3:50-д болж байна. За хамгийн эхлээд мангогоос авсан юмудаа харуулъя. Хүүдий авсан. Та нар харсан те. Энэ хүүдийг би яагаад авсан бэ гэхээр нэгдүгээрт энэ зүгээр хямдарсан байсан. Хүүдий өмсөх би ер нь дуртай байхгүй юу? Малгайтай цамц өмсөх дуртай. Хямдраа 150 мянган төгрөг болсон байсан байхгүй юу? 220-оос надад ерөөсөө ийм мөнгөний хувцас байдаггүй. Тийм болохоор би энийг авсан. Тэгээд энэ нөгөө хямдарсан байсан болохоор size нь арай бага байсан. Энэ болохоор extra large size-тэй юм бэлээ. Тэгэхээр би энийг бараг найз залуутайгаа хамт хуваагаад өмсөж гин гэж бодоод би авсан. Гэхдээ хөвчлээ угаасаа би өмсөх байх манай найз залуу бараг өмсөх байх уу. Дараагийн авсан юм нь болохоор би найз залууд авсан хгүй юу. Энэ подолкийг авсан. 100 болж байгаа юм чинь гэж бодоод энэ өнгө гоё харагдаад надад таалагдаад одоо эрэхт нь хүсэн чинь таалагдахгүй байвал тэгээ би өмсөж гин. Таалагдсан ч гэсэндээ би хаяа хулгайлж өмсөж гин. Хэд гэж илаа 85 гэж исэн баха. Зузаан дуу материалтай, юм хөрх өнгөтэй. Хамгийн гол нь надад өнгөн таалагдсан. Тэгэл зүгээр энгийн relaxed fitтэй. Тийм. Тэгээд дараагийн нэг гоё юм байна. Энэ байна. Надаас хүмүүс арьс ашилгааны талаар гоё видео хийгээгүй, арьсаа яаж арчилдаг вэ? Тиймэрхүү асуултууд айгүй их асууж байгаа байхгүй юу? Одоо миний хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд ингээд яг дуусж байгаа. Тонер мөвнөр бол ингээд дуусж байгаа. Тэгээд би өнөөдөр энэ Ruby Skin гээд би энийг гэхдээ юунаас харсан ахгүй? Instagram-аас харсан. Instagram дээр надад нөгөө advertisement нь гараад ирсэн. Тэгээ би эдний Instagram-ыг дагцсан байхгүй юу. Тэгсэн чинь айгүй боломжийн санагдаа. Тэгээ хамгийн гол нь энэ зүгээр айгүй дайжгүй үнэтэй байсан. Тус тусад нь бүтээгдэхүүнүүд нь одоо нэг нэгээр нь авах юм бол эн чинь нэг нь 30 20 идгээд ингээд яг нийлүүлээд 200 мянга болж байгаа юм байлээ. Тэгээд яг ийм сетээр нь авах юм бол 168 мянга хэдэн зүг гэсэн байхгүй юу. Гарах гэж
хэцүү юм байна ингээд уул руу ийм хүнд юм зүгээд тэгээд алхана. Йой. Бүр ядарсан. Power Rangers. Эндээс барин те. Нансагаас бүр эндээс барин хоошоо хийгдээ явсан ч болно. За. Woo! Yay! Би одоо яагаад луу авсан гэж хэлэх үү? Би мэдмэр санагдах юм бол энийг угаагаад гоо идчихнэ. 5 минут. Toast хийсэн чинь ийм нарийнхан болсон. Тэгээд болохоор cream cheese тэгээд blueberry jam. Энэ болохоор cream cheese, mozzarella cheese тэгээд шарсан үгтэй.